Хөөе, Даваа гэрлээ. Ямар гэм буруу хийцэн болоод чи хүний нүүр нүд лүү ихцэлж харж чадахгүй байгаа? Аа? Хөөе. Гараа авал та чи. Яачихсан нүдээ? Яагаад вэ? Зодоо нүдээ хийгээ яваад байгаа юм шүү дээ чи арай. Гүү. Танд хамаагүй. Юу гэдэг аа чи, хэлээч. За. Ийм болсон юм. Яа, хадсны гол юм. Байна. Найз нь нөгөө нэг чиний хүсээд байсан юм чи авцсан. Нээрээ авцсан. Найз нь Шангрилагаас авсан. Энэ хар даа. Цараа. Аймар үнэтэй авсан заа юу. Хөөе. Чи харж ич болох уу? Ганц харуул. Юу яах гээд байгаа юм бэ? Хөөе, би л тайлбарлая л та. Та. Үгүй. Яах гээд байгаа юм бэ? Үгүй, нэг харч л та их. Үгүй чи хулгайч юм шүү яана. Тайлбарлая л та ихчээ. Чи то хулгайч юм шүү яана яах гэж. Хүй хулгайч юм аа яаш юм бэ? Би танд яах Чи тайлбарлая гээд ахын чинь дээ. Та ямар сонин бэ? Ее Балраа. Яа. Яана хөхөрсөн биз дээ. Хөхөрч. Ийм болсон байхгүй юу да. Ямар балай юм бэ? Хөөе, тэгээд чи яг ломбарднаас яг юу авах юм? Яа. Хөөе. Яа хэцүү. Яаж вэ? Хөөе. Яа. Хана. Яана. Ямар аймар болсон юм бэ? Яана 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 яана. Чи ардаас хулгайч юм шиг цүнх мүнх татаад хар чинь. Үгүй ихчээ. Таны энэ авсан зүйл чинь манайхаас бүр өв уламжлагдаж ирсэн үсний даруулга байхгүй юу? Би эгчдээ авч өгөхгүй. Тэгээд манай эгч миний төлбөрийг төлөх гээд ломбарданд тавьсан байсан юм. Тэгэхээр өнөөдөр би эгчдээ авч өгөх гээд эгчээ та намайг зөгцөн штэ. Тийм болохоор би цагдаа шүүх мүүх гэж явахгүй. Харин та надад наадахаа хэдэн төгрөгөөр авсан. Би хоёр дахин нугалаад танаас авъя. Тэгэх үү? Хоёр дахин уу? Тийм. Нээрээ юм уу? Нээрээ. За хөөрхий дүү. Арай л чанга зохион хийчлээ. Харин за тэглээ. За мэн. За баярлалаа. За. Баярлалаа. Яаж байгаа юм чи? Би өөрөө тавьсан юм чи өөрөө л авах байсан шүү дээ. Одоо энэ танд ээжиг. Тэгээ дараа нь надад ирнэ. Тэгээ дараа нь манай хүүхдэд очино. Тийм болохоор байна. Дахиж битгий тийм муухай газар тавиарай за. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Хойлон тантай зүг гадуур кино үзээд болзъё гэж утсан байхгүй юу? Даанч наадахыг чинь хоёр нугалсан үнээр авсан шүү дээ. Хөөе, юу яах вэ? Хоёлаа кино үзэх үү? Үгүй ана. Нүд тийм болцсон баг чи яаж явах юм? Хөөе, тэрний оронд Дид продакшны Мөнгөний дүрмгээ уран сайхны кино бүх IPTV-гээр гарсан мэлээ. Хөөе, тийм үү? Тийм. Одоо тэр мөн намайг зогсон эгч биш дээ. Тэр эгчтэй дараа тарахдаа яаж болтох уу, яах уу, ийх үү гэдэг талаараа жоохон зодооны техник сураад авъя за юу. Тэг. Ямар хэцүү. Ямар хэцүү. Зөв. Зоригтой. Юун зодоон сурах? Ямар өрөвдмөр юм бэ? Миний дүү чи эгчээсээ илүү ухаантай юм шүү. Ямар том болцсон юм? Гоё кино болсон байна тий. Тэгсэн мэн. Ёстой гоё кино.